цаана сонсогчдоо энэ удаагийн ХОТЫН мэргэжлийн ярилцлага подкастын зочноор за Германд төлөвлөгчөөр сурч төгссөн. За мөн Автрали магистр төлөвлөгчөөр магистрын хамгаалсан Я.Сумхүү хөрж оролцуулж байна. За сайн байна уу та ингэж өөрийгөө товч танилцуулахгүй юу? Одоо он төрсөн бэ? Аль сургуулийг ямар мэргэжлээр төгссөн бэ гэх мэттэй. За энэ юм сонсож байгаа хүмүүстээс мөнгөний татгаас баярлалаа. Би 1980 онд төрсөн. За 10 жилийн өдөр болон 20 дос сургуульд 8 дор төгсөөд Монгол Туркийн төрсэн коллежид 10 жил сурсан. За тэгээд техникийн сургууль архитектур мэргэжилсэн шиг. За тэгээд холбооны өдөр Германд боллоор бакалаврын хийсэн. За тэгээд ирж ирээд хэдэн жил ажиллаж байгаад Австралид боллоор магистр хийж ирсэн. Хэдэн он? Германд 1900 Германд 2009 онд. За Австралид болохоор магистраа 2015 онд хийсэн. Тэгээд одоо ирээд хоёр жил ажиллаж байна да. Ерөөсөө төгснөөс шинэ мэргэжлэрээ тасралтгүй ажиллаж байгаа юу? Тэгээд энэ мэргэжлийг ер нь яагаад сонгосон бэ? Тэр талаар. Ерөөсөө төгсөөд мэргэжлэрээ л ажиллаж байна. Хэдэн жил тасралтгүй гэж тооцож байна? За одоо юу юм бэ? За дунд нь энэ чинь 2 жил, яамд нэг 6 жил ажилласан. гэж одоо ингээд 15-аас 9 4 12 жил ажиллаж байна да тийм. Яг анх бол яг архитектур мэргэжлийн үйл юм ээж аавын зөвлөгөөгөөр сонгосон. Уг нь чинь юм шимж боломж боддог байсан. 10 жилдээ бүр химийн сонгом хичээл яваад тэгжсэн үгүй энэ архитектур бол ерөөсөө маш гоё мэргэжлээ наа гэл ээж аавын зөвлөгөөгөөр аваад тэгээд Герман яваад ер нь бол цаашдаа архитектураа одоо гүн зөвөрүүлж сурна гэсэн бодлоготой анх очиж байсан. Тэгээд эхлээд архитектурын анги ингээд ороод ингээд явжсэн. Тэгсэн нэг семестр бүртгүүлэх гээд нэг жил би нэг авсан юм аа. Тэгээд дараагийн семестртээ бүртгүүлэх гэсэн чинь хот төлөвлөлт гээд нэг анги байна. Тухайн үед бол над төрөөсөө хотоо гол хот төлөвлөлт гэсэн ойлголт айгаагүй. Тэгсэн санаанд буучих. Тэгээд дахиад аалтаа зөвлөж юм. За нэг ийм анги байна яах вэ? Наач одоо ч маш хэрэгтэй шүү ирээдүйд. Маад ерөөсөө маш чухал болж байна. Одоо ачлт маш их явж байна. Гэвч одоо 2001 онд гэсэн үг байхгүй. Тэгэл дахиад аавын зөвлөгөөгөөр л энэ хэрэгтэй байна гэл ангиас үлээл. Тэгээд Германд ерөнхийдөө сургуулаад төгсөх үеэ хүртэл ер нь их сайн нарийн учрыг олохгүй шахуул ингээл явж байсан. Яг сургууль төгсөөд ер нь одоо яг нарийн сан учрыг олоход архитектураас хот төлөвлөлт нь яг ямар ялгаатай ч гэдэг юм зааг ялгааг илүү сайн ойлгоод тэр маш хэрэгтэй сонирхолтой мэргэжлэр ингээл үнэлэх сэтгэлээсээ дурлах ирсэн л дээ. Тэгээд ирж ирчээд нэг хувийн хвшилт ажиллаж явж байгаад анкет өгөөжсэн боллоотой болтын хамгийн мест ажил гарчлаа гэх юм хараад тэгээ ер нь тэр цагаас төрийн албанд ажиллаад эхлээд бол өөр илүү сайн нарийн учрыг олж эхэлсэн. Сургуулаас авсан мэдлэг практик дээр гарч ирээд тэр хоёр чигтаа нөгөөх нь бас Европын өөр боловсролын систем өөр мэдлэг байгаа шүү дээ. Тэрийг ингээ Монголд ирээд төрийн албыг ингээ ажиллахаар ерөөсөө тэр хоёрыг чинь зааг ялгаад илүү нарийн зав ойлгож эхэлт юм хэлээ л дээ. Тэгээ одоо бол ер нь маш сонирхолтой мэргэжилтэй юм хийж байгаа ажилдаа. Хүн нөгөө мэргэжилтэй ажилдаа сэтгэлээсээ хандаж дурлж хийх ёстой гэдэг бол гэсэн юм ярьдаг бол би бол одоо яг л үнэхээр яг тийм байна л гэж боддог ажиллаж байгаа. Нөгөө юугаас өгдөг нэг мэргэжсэн зөвлөх энэ төргээд юмнууд өгсөн. Тэр мэргэжсэн бол уг нь би ч таах болсон байна. Аавал зөвлөх энэ төр бол болоогүй л гэж ажилласан жил. Хотод чөлөөт цагаа гэр бүлийнхэнтэйгээ өнгөрөөдөг тийм газар байгаа юу таны бодлоор? Ер нь та гэр бүлийнхэнтэйгээ бас хэрхэн өнгөрөөдөг вэ?
хотод одоо тийм очиж манай боломж гэдэг үүднээс нь бол байхгүй шүү дээ. Байхгүй байж байна. Одоо юу гэх юм чөлөөт цагаа гэрүүлийнхаа хүмүүстэй өнгөрөөж байгаа цаг чинь маш бага байгаа. Тэгэхээр чөлөөт цагаа аль болох гэртээ ойрхон газар л айтайхан өнгөрүүлдэг байвал сайн шүү дээ. Тэ хүүхдээ амрах гал 2 цаг өгдөг газар бол утгагүй. Тэгэхээр Монгол одоо ер нь маш хэцүү шүү дээ. Бараг л ганцхан тэр нэг үндэсний соёлын амралтын хөлн биш шүү дээ. Тэр одоо хотын цэцэрлэг төрөлн гэдэг. Цэцэрлэг төрөлн тий. Хотын бүх дүүр газраас бараг тийш явж гэрүүлэлээрээ хүмүүс чөлөө цаг өнгөрөөнө гэдэг нь маш хүнд байна. Тэгэхээр энэ баг манай хотын хувьд бол тэр бол маш хамгийн юм асуудал хэцүү. Яг би зүгээр өөрөө бол дотроо аль болох гэрүүлэхэд байгаа салхинд гарыг гэж юу их боддیں۔ Бас нэг сайн хайж чадахгүй юм уу? Болж үгүй уул мөн жоохон гараал аар салхинд л орхон алхаж малхаж гэж боддیں۔ Та Улаанбаатар хотыг ямар байгаасаа гэж мөрөөддөг. Ерөнхийдөө нэг маш цөөн үгээр илэрхийлбэл. Улаанбаатар хот ч одоо яг юу ингэж бодож байгаа шүү дээ. Архитектур тэр төлөв юу талаасаа юу гэдэг Аз Европыг хослуулсан тийм архитектурын шийдэл байлга байгууламж шиг юм уу те. Тэгээд газар нутаг бол хангалттай. Одоо хотын одоо амьдрах нөгөө таатай орчин хэмждэг нэг гол үзүүлэлтүүд чинь нэг одоо юу гэдэг 1 км квадрат хичнээн хүн авч чинь ч гэдэг юм уу. Газар нутгийн нүгээр хэмжих юм бол Улаанбаатар хот бол хангалттай зай талбай байгаа байхгүй гэж би үзээд байгаа байхгүй. Тэгэхээр нэг хүчрүү ямар Хонконг, Сингапур байгаа шүү. Өндөр байрлал бол хэрэггүй. Энэ бол ерөөсөө амьдралын quality биш гэж боддог. Тэгэхээр боломж байгаа юм чинь нэгтэршил багтай. Тэгээ яг энэ байгаа зай талбай дээр бодлоо хийсэн хотоогол талаас архитектур талаас бол Аз Европын архитектурыг хослуулсан нэг тийм гоё байвал гэж боддог шүү. Хууль эрх зүйн яг байгуулалтын чиглэлээр, төлөвлөлийн чиглэлээр ажиллаж байхад тулгамдж байгаа ямар асуудлууд байна? Одоо тогтоогуултын тухай хууль бас санал асуулга явуулж байгаа. Тэрэнд одоо өгөх одоо хуулийн санал юу байна? Хууль талаас юу н төлөвлөлт байгуулалтын гол асуудал юм л. Тэгээ яг биш одоо яамны ч гол үндсэн чиг үүрэг нь хууль эрх зүйн орчин боловсруулах тийм ганц одоо гол чиг үүрэг шүү дээ. Тэгэхээр бичсэн 5 6 жил яг л энэ асуудал дээр ажиллаад тэгэхээр хууль эрх зүйн баримт бичиг үйл ерөөсөө цаг үетэйгээ уялдаал нөхцөл шаардлагатай нийцээл төгсийн гэж үзэж байхгүй. Байнга сайжирч явах хэрэгтэй. Гэхдээ манайх бол нэг шаардлагаас одоогийн байгаа баримт бичиг юм маань бол дэндүү хасарчаад байна. Бид хотч чинь маш хурдан явагдаад шийдвэрлэх асуудал маш их байгаа гэдэг. Баримт бичиг маань өөр төөртөнд хасарчаад байна. Тэгэхээр яг ялангуяа хотоогол талаас нь хийх юм маш их байна. Тэгээд яг одоо би нэг Азийн эрдэнэ банкны техникийн тусалцаа дээр зөвлөхөр ажиллаад байна. Тэр техникийн тусалцааных нь нэг чиг ажлынхын нэг чиг үүрэг хууль эрх зүйн орчны яг тэр сайжруулах юм дээр санал өгөх хэсэг байгаа юм. Яг тэрнэр бол би одоо яг саналаа гаргаад явж байна л да. Тэгээд товчхон хэлэх юм бол яг одоогийн байгаа хотоогуулттай хамааралтай 2 3 гол хуулиуд байна. Газрын тухай хууль байна, хотоогуултын тухай хууль байна. За үйлчлэлийн хууль хамааралтай. Маргач нэг ганц өөр юм нь бусад орнуудаас гэдэг нь газар үйлчлэлтэй холбоотой юм байна. Бусад нэг хотчдсан Европ ингээд яц орнууд чинь үйлчлэлийн тухай хууль баггүй шүү дээ. Айл хэдэн зуун жил юм тэр юм чи яваад процесс чи өнгөрцөн. Одоо бол үгдийн хөдөлгөөн худалдаа авах асуудал байна. Тэгэхээр энэ үйлчлэлтэй холбоотой бид нар бол энэ бол манай онцлог хуулийн юм. Одоо чинь гадны экспертүүд бид нар авчираад хуулийн батна юм ажил явуулж байгаа та зөвлөгөө өгөөч гэхээр манай процессыг ойлгохгүй шүү дээ мэдэхгүй. Тэгэхээр энийг тэр хүмүүс асаа ойлгож ээж санал өгнө. Тэгэхээр яг одоо надад бас энэ ажил дээр тулгуур асуудал бол тэрний 2 3 хүмүүс зөвлөгөө өгөх гэж ирсэн байдаг. Тэд нар чинь өмчлөх ёстой ингээ яасан ойлголтуудын эхлээд сайн тайлбарлах юмсаа ойлгох гэж хугацаалж байгаа. Тэгэхээр миний бодлоор бол энэ 2 3 хуулийг бол зүгээр ганц нэг юм зүйл заалтын засах биш. Үцээр нөхцөлөх хэрэгтэй. Ер нь бол би бол ингэж боддог.
газрын харилцаа гэдэг ойлголт ер нь бол Оросоос улбаатай шүү дээ. Орос улс бол одоо газар зүйн шинжилгээ ухаанаараа бол гайхамшигтай. Дэлхийн тийм ч учраас хамгийн том улс дэлхийн шиг боддог. Тэгэл тэндээс улбаатай манай боловсрын систем чинь газар зохион байгуулагч гэдэг мэргэжлийг бэлдсэн баггүй. Одоо ч бэлдэж байгаа. Өнөөдөр би юу гэж харж байна вэ гэхээр газар зохион байгуулагч гэдэг энэ мэргэжлийг дотор нь хоёр байгаа. Бүр томоор нь харах юм бол тийм regional planning буюу одоо бүс нутгийн төлөвлөлт гэсэн салбар руу нь явуулаа. Тэрийг бүр ингээд шинжилгээ талаас нь судлаа. Нөгөө нэг хэсгийн зөвхөн хоттой холбоотой хэсэг юм. Тэрээс хоттой холбоотой нийлүүлээд яаж нэрж нэрлэх нь бол хамаагүй дараагийн асуудал. Ямар ч байсан хуулийн төв зохицуултын хоёр юмыг тэр газрынхаа хууль нь хот байгуулалттай холбоотой зохицуулаад байгаа тэр хэмийг хот байгуулалтынхаа хуультай нийлүүлж л явахгүй бол энэ юусоо бидэхгүй аюу хэцүү газар холбоотой хамгийн гол асуудал тэр. Тэгэхээр энэ шинжилгээг бол би саналаа юу гэж өгч байгаа гэхээр одоо энэ ажил юм. Томоохон өөрчлөлт хийгнэ. Хэрэгцээ томоохон өөрчлөлт. Энэ хоёр хуулиа ингэж зохицуул. Тэрнээс яг одоо байгаа газрын хуулиа нэг 2-3 үгийн засаад тийм газрын ингэдэг ийм юм байдаг байхгүй. Газар зохион байгуулалтын төлөвлөгөөг тухайн газрын ерөнхийлөгчтэй уялдуулна гэх. Зүгээр яг нарийн утгаараа бол газар зохион байгуулалтын төлөвлөгөө өгдөг юм гэх юм бол яг л хотын ерөнхийлөгчтэй байх. Ерөнхийлөгч гэсэн үг байна. Ер нь нэг зас нь хоёр тал. Энэ хоёрыг тацаж хоёулын нийлүүлж нэг л юм болохгүй бол энэ бол нэг олигтой шинжил болохгүй. Зөв юу ч хэлэх гэдэг энэ хоёр юу томоохон өөрчлөлт хэрэгтэй, зөрөгтэй хэрэгтэй. Энэ хэцүүлтэй хэд. Улс төрийн нэлээд сайн бий үлдэж боддог. Лобби сайн групп тийм үү? Гişүүд байгуулах хэрэгтэй. Одоо хуулийн батлуулах процесс чинь ингээд ямар дамжаа засгийн газар их хурлаа явж шít. Би бол баг шууд хэд хэдэн их хурлын гişүүд сайн ойлгуулад тэгжээж дэмжлэг авч ирэх гэж авах хэрэгтэй байна гэж байна. Хотоголт барилгын норм дүрм одоо журмын талаар таны одоогийн байгаа тэр нормын талаар таны бодол. За ер нь Монгол одоо тохирч гэнэ үү, таарч гэнэ үү, тий? Цаг үеийнхээ хөл нийлүүлж чадсан. Нэг засвар хийгээд ч юм уу эсвэл одоо жоох өөрчлөлт хийгээд болохоор энэ эсвэл одоо зарим нэг юм саналууд евро норм гэж гаргаж байна. Одоо шуулын гэдэг тал дээр ярьж байна. Яг одоо бол яг Орос суурьтай байгаа тийм. Зарим нь бол бүр Монголын одоо дотоодын өөрсдийн одоо магадгүй улсын шийдвэрийг байгуулах өөрсдөө хийсэн онцлогтой тийм баримтч гаргах хэрэгтэй ч юм янз янзын санаанууд энэ дээр таны бодол юу? Тэгээ ер нь бол яг төвчөндөө бид нар яг би бол ингэж бодож байгаа. Өөрсдөө таарсан өөрсдийнхөө юм л гаргах. Тэр евро нормыг шууд авчраад буулна гэдэг бол өсөнд бол хэцүү. Тэр шиг засварлах, өөрийн болгох юм зүнэ байна. Цаг уураас эхлүүлээл. Тэгээд одоо хоттой болтын хувьд юм бол бидний амьдралын хэв маяг шинж гэдэг юм. Бүхэн чинь шал өөр шүү. Тэрийг зохицуулсан яг өөрсдөө таарсан өөрөс юм аа хийх хэрэгтэй. Бид нар тэрийг өөрсдөө хийх хэрэгтэй. Тэрнээс яг евро нормыг бол жишээ нь арга шууд хууль төвчрээд амжилттай сайн явцсан орны зөндөө өөрсдөө зүүн Европ орны. Тэд нар чинь ерөнхийдөө нөгөө амьдралын хэв маяг тийм ээ. Өнөөдөр би таараад байна гэж ойлгож байхгүй. Цаг уурмаа гэж юм уу болж байна. Манай хувьд бол би бол тэгж бодож байгаа тийм боломж байхгүй. Тэгэхээр бид нэр тэднээс авах юм авах хэрэгтэй. Тэгээ харин өөр юм болох хэрэгтэй. Хотоголтын яг нормын хувьд бол маш сайн өөрчлөх хэрэгтэй. Тэгэхээр норм ч юм бол хуулиа дагаал, хуулийн өөрчлөлтчүүл дагаал өөрчлөгдөж шүү дээ. Тэгэхээр одоохондоо бол яг манай хотоголтын хувийн хотоголтын норм бол ерөөсөө яг л Оросын нэн дээр л байж байгаа шүү дээ. Тэдэн хүнд тэдэн цэцэрлэг төлөвлөх хэрэгтэй. Нэг хүнд ногдох, ногоон байгууламж тэд байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол одоо шал өөр болох хэрэгтэй. Нөгөө нэг өсчлөл зооны код гэдэг юм аа бид нар хэрэгжүүлэх болоод хэрэгжүүл. Тэр болгонтой ч уралдаа л одоо флексибл юм болгон дээр тухайн бус болгон дээр ингээл нарийн явах хэрэгтэй. Тэгэхээр хуулиа бид нар эхлээд яаж гаргах юм, яаж өөрчлөх юм гэдгийг шалтгаалаад мэдээж норм хийж уралдаад зүгээр хэрэгцээ шинжилгээний хувьд зүгээр биднэр нь ингээ харах юм бол би бол реформ хийх хэрэгтэй гэж бодлоо. За ер нь мэдээж бүх зүйл судалгаан дээр үндэслэж
хийгддэг тий. Хот байгуулалтын салбарын институт гэдэг нэг ойлголт байгаа тий. Судалгаа хөгжүүлэлтийн байгууллага гэж бас байдаг. Энэ талаар ер нь ямар бодолтой явдаг вэ? Ер нь манад ямар байгууллага байх нь зүйтэй вэ? Бүтэц шиг үүрэг үйл ажиллагааны талаар одоо та төсөөллөө олцохгүй. Яг үн мэдээж судалгаа бол хамгийн чухал. За альва яг бодлогын баримт өчөгч бай, юу гэдэг ерөнхийдөл хөөч бай. За хуулийн шинжилэл, хуулийн шинэ юу ч гэсэн угаасаа маш сайн судалгаа шаарддаг шүү дээ. Хууль зүйн практик үндэслэл энэ төрөй бүх юм яатай байх шүү. Судалгааг бол маш сайн хийх хэрэгтэй. Тэгэхээр институт энэ судалгааны байгууллагыг манай нөхцөл байдал одоо эдийн засгийн болцоо янз бүрийн юмнасаа болоод одоохондоо бид нэрээс шийдвэрлэж чадахгүй яваад байна шүү дээ. Төр бол ерөөсөө нэг хэсэг ямар ч одоо ч бараг л байхгүй шугаа. Судалгааны ямар нэгэн институт том юу байхгүй байгаа. 3-4 жилийн өмнөөс яг ийм төрийн мэдлийн судалгааны одоо том институт юм байх хэрэгтэй байна гэд байгуулад нэлээд оролцсон. Тэгээ нэг хэсэг ажиллах гэж чадахгүй болоод одоо тэгээд дахиад эхлүүлж ах шиг байна л та. Тэгэхээр яг өнөөдрийн нөхцөл байдал нөгөө Монголын эдийн засгийн болцоо юмдаа хамаар одоо уялдаад байгаа учраас институт байх нь хэрэгтэй юу хэрэгтэй. Төрийнх байвал бүр зүгээр. Гэхдээ яг одоогийн нөхцөл байдлын хувьд болохгүй чадахгүй бие дагаад аваад авч явах болцоогүй чадамжгүй байна гэж би хараад байна. Тийм учраас төсөв тэрэн дээр одоо мөнгө гаргаад ингэж байгаадах бас боломжгүй болж өгөх байгаа. Тэгэхээр зүгээр яг одоохондоо ерөөсөө зурагчлалын байгууллага хувийн хвшлийнхаа миний бодол бол зурагчлалын байгууллагууд тийм ээ хувийн хвшлүүдтэйгээ нийлээл харин ямар судалгааг хэн нэхин гэдэг юм. Тэрэн дээр зүгээр менежментийн сайн бодлого юм явуулаад яам юм уу тэр дөрөв бодлого барьж байгаа газар нэг удирдаад явуул зүгээр юм уу гэж бодоод байгаа байхгүй. Бид нар чинь 16 оноос хойш яг ийм институт байх хэрэгтэй гэж бүр байгуулж үзээд тэг болохгүй байгаа байхгүй. Эдийн засгийн хувьд хамгийн гол нь төсөв мөнгөний шийдэж чаддгүй. Төсөв дээр тусах гэхээр хүндрэл болоод байдаг. Судалгааны институт байх хэрэгтэй юу байх хэрэгтэй. Тэрэн дэгээ болж өгвөл төрийн юуны мэдлэг аппарат байвал уг нь зүгээр юм уу? Яг тэгвэл бодлогын бүх баримтчууд юмд гаргадаг гэдэг утгаараа. Гэтэл яг одоо ингээд нөхцөл байдал одоо болцоо тийм байгаа учраас би бол хийж бодоод байгаа одоо бол сүүлийн үед за одоо зурагчлалын бусад байгууллагуудтайгаа нийлээл магадгүй тэгээд одоо хооронд нь тэр чинь хүмүүсийн одоо юу гэдэг энэ судалгаан дээр энэ чиглэлийн хүмүүс гэл менежментийн зөв бодлого юм явуулчих юм бол хувийн хвшил дээр л явж ирсэн одоогийн нөхцөл байдлын хувьд таарадах шиг байна л та. Яг өнөөдөр тэ хот байгуулалтын хот төлөвлөлтийн салбарын мэргэжлүүдийн боловсрол ер нь хэр төвшөнд байна гэж үзэж байна. Энэ салбарын залуу мэргэжлэнүүд юун дээр илүү анхаарч сураасаа аль чиглэлээр илүү одоо судлаж ажилласаа гэж үзэж байгаа юм. Хот байгуулалтын салбар чи ерөөсөө ийм л юм байна. Одоо өндөр хүчтэй оронд бол ерөөсөө хот байгуулалт одоо яг ингээс сүүл бүр боловсролын их сургуулиуд ангин хүртэл ингээс алдсан байж байгаа. Хот байгуулалт, хот төлөвлөлт гэдэг. Urban planning, urban design хоёр анги чинь ингээс алдчихж байгаа юм. За planning нь бол илүү яг нөгөө бодлогын баримт хүчийг боловсруулах тийм үү? Төлөвлөл юу тал руугаа одоо хууль, эрх зүй, нийгэм, эдийн засаг тал руугаа. Urban design бол ерөөсөө яг орон зайн төлөвлөлт. Тэгээд доошоо явахаараа архитектур төлөвлөлт болох нь шүү дээ. Энэ хоёр анги чинь энэ хоёр салбарч ерөнхийдөө ингээ хоёр тийшээ ингээ бүр салаад хөгжиж байна. Тэгэхээр бид нар бол одоо ирээдүйд яг одоохондоо хот байгуулалтын анги хүмүүст дээр нэг байгаа. Гэхдээ тэр чинь бол илүү академик тал руугаа газар зүй судалгаа юу тал руугаа яваад байгаа юм. Яг urban design гэвэл өнөөдөр маад жишээ сургалт боловсруулж бэлдэхгүй байгаа байхгүй. Архитектураар төгсөж байгаа манай оюутнууд л одоо өнгөрсөн жил бол жишээ нь тэр ангинд байхгүй алгацсан гэх хай нэг сүүлийн 1-2 семестртаа нэг яг хот төлөвлөлтийн одоо яг орон зайн төлөвлөлт гэх юм уу та тий urban design-ы хичээл үзээд ингээ яваад байна. Тэгэхээр би боловсролын системийн хувьд ч гэсэн ер нь бол одоо бас явандаа бид нэр яг тийм болох
энэ салбар хоёр одоо тусдаа яг ингэж авч үзэх хэрэгтэй мүү гэж бодоод байгаа хөөх. Тэгээд магадгүй би бол одоо яг ингэж бодож байгаа. Техникийн сургууль дээр одоо архитектурын анги байна, барилга тогтоолт юу байна. Ихэнх одоо болсон хүчин багш нар юунууд тэнд байж байгаа. Тэгэхээр магадгүй техникийн сургуулийнхаа барилгын инженерийн сургуулаа түшиглээд урбан дизайн тал руу илүү ингээд хүмүүсээ бэлдээд мөсийн газар зүйн сургуулийн болохоор түшиглээд одоо илүү яг хот байгуулалт тал руу бодлого, хууль эрх зүйн, нийгэм, эдийн засаг тал руу хичээл ороод судлаад явбал одоо яг л урбан планингийн ингээ явбал гэж бодоод байгаа. Тэгээд цаашид одоо бид юун дээр илүү төвлөрж авахсан. Тэгэхээр ийм болчихж байгаа байхгүй хот байгуулалт гэдэг чинь ерөөсөө бид нар бол яг өнөөдөр одоохондоо бол энийг яг дизайн талаас нь л хараад байна. Яг урбан планинг талаас нь маш бага харж судалж байна. Хот байгуулалт гэхээр ерөөсөө нөгөө төлөвлөх ёстой, зурх ёстой л гэсэн хүрээнд байгаад байна шүү дээ. Гэтэл эн чинь цаана улс төрийн хичээлүүд үзэх хэрэгтэй. Нийгэм эдийн засгийн хичээл үзэх хэрэгтэй. Тээвэр тийм үү? Судлах ёстой юм зөндөө шүү дээ. Тэгэхээр бид нэр цаашдаа болсон хүчнээ хот байгуулалтаар бэлтгэж гэж байгаа бол яг л энэ сонгодог жишээ энэ рүү л орохгүй болохгүй гэсэн. Тэгэхээр наваг би чинь юу Автрали би Мельбурн их сургуульд яг планингаас сурж байгаа. Тэгэхэд Мельбурн их сургуулийн планингийн одоо хот байгуулалтын ангийн хүүхдүүдэд тавьж байгаа шаардлага нь ерөөсөө чи ямар ч бэкграундтай байж болж байгаа байхгүй. Бүр надтай хамт IT сурж ирсэн залуу сурж байгаа юм. Тэгвэл ямар ч бэкграунд байж болж байгаа. Тэрийг хүлээн зөвшөөрж байгаа. Харин эсрэгээр урбан дизайны ангид бол чи ямар нэгэн хэмжээгээр барилгын юм уу архитектурын бэкграундд байх ёстой гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хоёр чинь өөр болчихдог. Тэгэхээр планинг ч ерөөсөө бүр бид нар илүү одоо юу руу анхаарах ёстой гэхээр нийгэм, эдийн засаг нөгөө бусад тэр тал руу илүү анхаад тэр хэсэг нь бол ер нь бараг миний бодлоор үндсэндээ бид нар судалгаа юм сайн ихгүй хаягдчихад байна. Улс төрийн энэ бол хичээлүүд political urban governance гэж хичээлүүд байдаг те. Энэ эдрийг маш сайн судлах хэрэгтэй. Ерөөсөө хот байгуулалт, хот төлөвлөлт одоо энэ бодлогын баримт бичиг гэдэг юм чинь улс төрийн шийдэл юмгүйгээр явахгүй. Тэгэхээр тэрийг сайн ойлгодог байхад хотын захиргаа, хотын бүтэц юу гэдэг ямар байвал болох юм. Одоо саяны хоёулангийн ярьдаг тэр институт, байгууллагууд ер нь институт нь ямар байх хэвээр гихмчлэн хичээлүүдийг урбан governance үзэж байгаа байхгүй. Энэ хэсэг бол ерөөсөө хаягдсан байна. Тэгээ яг хөө зүгээр манай нөгөө зах зээл хуам нөгөө ажлын байр ерөнхийдөө бараг баг юу гэдэг хомс юу гэдэг үүднээсээ манайхан одоохондоо яг манай боловсролын системд шууд ингээл ангийн нээгээл явахгүй л ах шиг байна л да. Зүгээр тэрийг мэдээж судлаа тийм үү ингээд төлөв юугаа гаргаад 1 жилдээ 2 жилдээ өнжүүд энэ төр авдаг ч юм уу. Ямар нэгэн юу гаргах ёстой ш. Зүгээр хичээлийн нөгөө бүтэц одоо хичээлийн нөгөө чиглэл юуны хувьд бол би одоо яг л ийм болох ёстой гэж бодоод байгаа. Хоёр тийшээгаа ингээл энэ хоёрыг салгаж ойлгож авах хэрэгтэй. Тэгээд ялангуяа хот байгуулалт дээр тэр ер нь баг ортоос хаягдчаад байгаа тэр бас тэр эдийн засаг одоо бусад хичээлүүдийн насаа судалж үздэг, ойлгодог байх хэрэгтэй. Жод дэлхийн том сайн хот байгуулалтын чиглэлээр амжилттай ажилласан хүмүүс жинхэнэ харчил янз бүрийн зураач байна, сэтгүүлч байна. Янз бүрийн мэрэгчлээ, янз бүрийн ихтэй хүмүүс хот байгуулалтын чиглэлээр маш сайн ажил хийсэн түүхүүд байгаа байхгүй. Энэ яг нэг орчуулгаар нь ингээд харахаар урбан планинг гэхээр планинг гэхэр чинь төлөвлөлт гэдэг. Гэтэл яг хот байгуулалтыг нь урбан планинг гэдэг хот төлөвлөлтийг нь урбан дизайн гэдэг ингэчээр яг нэг орчуулгын гэдэг юм уу тиймхүү жоохон юу үсэх гээд байна уу? Ойлголт үсэх гээд. Ерөөсө бүр бид нар би харин яг ийм ойлголт үүсэж байгаа. Ерөөсө бүр ингэж маргаж ирсэн нэг ажлын хэсэг дээр хуулийн төсөл боловсруулж ирсэн ажлын хэсэг дээр байгуулалтын хууль за хот байгуулалт нь энэ төлөвлөлт нь энэ гэдэг ингэсэн чинь ерөөсө хот байгуулах гэдэг чинь одоо ерөнхийн нэг том малгай юм аа. Тэрэн дотор нь тийм үү? Төлөвлөлт нь ороод за төлөвлөлтөөс эхлэх магадгүй бүр нарийн юм судалгаа нь тэгээд төлөвлөлт нь тэгээд бүтээн байгуулалт нь ч гэдэг юм уу. Ингэж явах хэрэгтэй маа гэж дийлэн хэсэг нь үзээд байгаа. Би бол бас тэгж үзээд байгаа. Хот байгуулалт гэдэг. Тэгсэн зарим нэг хүмүүс юу гэж юм гэхээр үгүй ээ хот байгуулалт гэдэг нь болохоор ерөөсөө нөгөө бүтээн байгуулалт тийм үү? Одоо яг зураг төсөл яг ажил хэсэг нь нав юм аа. Тийм учраас энэ хоёр чинь ингээд нэг төвшөнд байх хэрэгтэй гэж хэлдэг. Эхлээд төлөвлөнө.
Тэгээд дараа нь хот байгуулалтын процесс эхэлнэ гэж хэлээд байгаа. Тэгэхээр ойлголтын одоо бас энэ орчуулгын янз бүрийн өөр ойлголт юунууд бас байна манайханд. Тэгэхээр одоо энийг бол бүгд одоо юумны салбарын хүмүүс ч гэсэн байх хэрэгтэй мó тий. Би бол бас тэгж үзсэн. Тэр чинь тэр хүмүүс янз бүрийн талаас нь тайлбарлаж байгаа байхгүй нөгөө үгзүү талаас нь би бол тэр талаас нь яг сайн хэлж мэдэхгүй байна зүгээр. Ямар ч байсан миний зүгээр хувь хүний бодлого бол за хот байгуулалт гэдгийг ерөнхийд нь тийм үү ингээд одоо том салбар гэдгээр нь авч үзэл дотор нь тэр төлөвлөлтөн тэгээд одоо бүтээн байгуулалтын ажиллан ч гэдэг юм ингээ юмнууд нь орох хэрэгтэй болов. Энэ дэр ийм юм гарч ирж байна. Хотод төлөвлөгчөд яг хотоо байгуулахын болохоор одоо хот байгуулалт гэж хэлж болохгүй болчиход байгаа. Тэгэхээр төлөвлөгчөд байгуулахын хот байгуулалт болохоор энэ чинь малгай үг нь болчиход байдаг. Тийм үү? Тий. Тэгэхээр ингээд хоорондоо жоохон үл ойлголцол ч юм уу тиймэрхүү хүмүүсэд байгаа юм шиг байна тийм үү? Тий. Энийг нэг талдаа гаргах хэрэгтэй. Яг тий, яг л тийм л юм үсэд. Яг олон улстай юм уу одоо жишээ нь Автралид, Германд сурж байхад urban planning гэдэг нь том ойлголт байна. Urban design гэдэг нь дараагийн одоо зурж төлөвлөх дизайн. Тийм, ерөөсөө urban design бол ерөөсөө орон зайн төлөвлөлт л байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй зүгээр үгийн орчуулгаас хараад urban planning гэдэг нь одоо буюу хот төлөвлөлт гэдэг нь том ойлголт болоод. Тий. Urban design гэхээр яг хотыг хэсэгчсэн төлөвлөх одоо дизайн. Хотын дизайн одоо яг л ерөөсөө одоо urban planning-ээр сурж байгаа төгсөж байгаа хүн бол нөгөө зурж бичихгүй л гэсэн үг тавчхандаа хэлчих юм бол нөгөө талбай малан байшин барилга нь тийм ээ ингээд яг тийм хичээл мэдээж аавна л та. Гэхдээ тэр хүний гол фокус судлах хэсэг нь бол ерөөсөө нөгөө нийгэм эдийн засаг соёл тэгэл юу гэдэг нөгөө бодлогын баримт бичиг хууль эрх зүй ерөөсөө тэр тал руугаа стратеги төлөвлөгөө ингээд энэ тал руугаа л явчихж байгаа. Яг urban design-ууд бол яг л за яг энэ хэсэгт төдөө айлын орон сууцтай ингэж байрлал ингэж гэдэг юм уу яг тэр орон зай яг төлөвлөлт хэсэг рүү орчиж байгаа байхгүй. За энэ талаар юу хэлцүүлэг хийж нэг талдаа гарахгүй л энэ ч амар том юу болчиход байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр энэ дээр ингээд ер нь миний бодлоор бол тал талын хүмүүсийг байлцуулж хагаад ярилцвал бас зүгээр юм шиг. Тэр нэг үгзүүн талаас нь айгүй сонин тайлбарлаад байгаа байхгүй хүмүүс. Байгуулт гэдэг чинь ийм үү? Төлөвлөлт гэдэг чинь ингээ утга юу нэм юм гэхэд янз бүрээр тайлбарлаа. Сүүлийн үед би JIS artificial intelligence гэдэг ингээд одоо технологийн шинэ ойлголтууд одоо орж ирж байна тийм хиймэл оюун ухаан гэдэг. Энэ талаар ер нь төсөөлөө болцгооч одоо Монгол яг энэ технологиудыг нэвтрүүлэх цаг нь болсноо одоо ямар төвшөнд яаж нэвтрүүлвэл зүгээрөө одоо хэр хүрээнд нэвтрэх бол ер нь хоошид магадгүй зөв өөрөө чинь төсөөллөөр хиймэл оюун одоо бүх салбарт нэвтрэнэ гэдэг одоо зарим мэргэжлүүдийг хасна гэдэг мэргэжлэх болгоно гэдэг. Яг энэ бол барилга хот байгуулалтын салбарт одоо яаж нөлөөлөх вэ? Юу гэж харж байна? Ер нь мэдээж хүссэн бид нар тийшээ явна. Одоо хийх хэлцэн дугаасаа явж байна. Би бол харин бидний хувьд бол маш том боломж гэж хараад байна. Аль талаасаа тэр ингээд дэлхийн хэмжээнд ингээ маш сайн хөгжиж байгаа энэ салбарын юг маш хурдан бид нар адаптаж авах боломж байна. Нөгөө талдаа сүүлийн үед ингээд миний ажиллаж байгаагаар бол манай энэ залуучууд ялангуяа энэ IT энэ юунууд дээр маш сайн потенциалтай юм шиг байна. Маш хурдан сураад сайн ажил. Одоо манай аюул олон залуучууд миний одоо бүр ойрхон дүү мө хүртэл тийм үү том компани Silicon Valley-д энэ ажиллаа явуулж байгаа байхгүй. Тэгээл тэр чинь энэ тэндээс ажиллаа хийгээл ингээд тэгэхээр энэ IT чиглэл рүүгээ манайханд бол монголчуудын потенциал юу бол маш сайн байна гэж хараад байна. Тэгэхээр энэ өссөн үсээг энэ маш хурдан хөгжин ашиглах энэ рүү орох ёстой бол орох ёстой. Яалтчгүй биемийг бол сайн ашиглаж сурах хэрэгтэй. Хүн хүч, цаг зав хэмнэн JIS байна тийм үү? Одоо зургийг ерөөсөө яг бодтой хурдан зурдаг одоо ингээд төлөвлөлтийн файл руугаа CAD юм руугаа хурдан оруулаад хөрвүүлждэг. Өссөн үсээг бид нэг явна. Хиймэл оюун ухааны хувьд бол манай салбарын зүгээр одоо яг нөгөө ажлын зураг, техникийн зураг хэсэг дээр л илүү орж ирвэл орж ирэх байх. Магадгүй. Одоо хүний ажлыг хэрвээ орлоно гэх юм бол ажлын зургийн хэсгийн хүмүүс маань л жоох төрүүлж өртөх байх ч гэдэг юм. Тэрнээс яг нөгөө urban planner бодлогын хэсэг бол
хүмүүсийг бол тэд нар бол нэг хэсэгтэй яах болох. Яг бол энэ чинь юусоо яг нийгмийн шинжилгээ ухаан гэдэг талаас нь л би хэлэх гээд байгаа байхгүй. Хотооголт гэдэг бол хүнтэй харьцсан тий улс төр ингээ янз бүрийн юу ярина. Хүний санаа бодлыг сонсно. Тэгжээж дүнэлт гаргаж юм хийн баримтчиг боловсруулна. Тэгэхээр одоо яг сонгодог одоо хот байгуулалт гэсэн ойлголтоо бид нэр яг миний бодож байгаагаар ярих юм бол энэ салбарт бол одоо хэмэл оюун ухааны тэр тийм хүртэ хөгжөөд ажлын байрын удагаад яах гарахгүй. Техникийн шийдэл дээр ажлын зураг хийдэг хүмүүс харин хамгийн дөрөнд өртөж магадгүй. Олон улсад ингээд доктортой хөгжлийн зорилтууд ингээд батлаад хэрэгжүүлээд явж байгаа тийм. Монгол улс бол жишээ нь доктортой хөгжлийн үзэл баримтал 2030 гээд батлаад одоо явж байгаа. Тэгээд дээр нь бас хот байгуулалт одоо яг юуны чиглэлээр хотын чиглэлээр тийм үү Монгол улсын бүчлсэн хөгжлийн үзэл баримтлал гээд байдаг тийм. Сүүлд одоо яг хийж байгаа нутагшил суурьчлалын ерөнхий төсөл гээд хийгдэж байгаа тийм. Гэх мэтчлэн одоо бодлогын чанартай одоо нөгөө чиглүүлсэн баримтчгүүд байдаг тийм. За энэ бол яг чиглэлийг заасан хангалттай тодорхойлж байгаа баримтчгүүд одоо мөн үү хангалттай байна уу нэгдүгээр шүү дээ. Хоёрдугаарт яг нэг дарааллын хувьд аль нь том малгай бичиг баримтуудад аль нь дид болоод явах хэрэгтэй байна гэж харж байна. Тэгээд одоо л мэдээж нөгөө нутагшил суурьчлалын хөгжлийн төслийг хийгээгүй гэдэг чинь бас бидэд бодлогоо малгай юм бас дутуу байна л гэж үзээд байна тийм. Гэмтэл яг энэ дарааллыг яг юу гэж харж байна? Энэ дээр байр суурь илэрхийлээч. Тий. Би бас яг санал нэг байна. Ууг нь одоо санаагаар болсон бол хамгийн эхлээд тэр Гуамын нутагшил суурьчлалын төсөл нь байх хэрэгтэй байсан юм байлээ. Тэгчээд мэдээж доошоо ингээд салбарлаад одоо бусад юмнуудын бол манайхан би бол харьцангуй сайн хийцэн гэж бодож байгаа. Тэр нөгөө доктортой хөгжлийн зорилттой тийм үү одоо бүсүүдийн хөгжлийн төсөл мэсэлгээл нэлээд юмнууд хийцэн бохгүй зорилгоо тодорхойлоод тэд нар нь бол харьцангуй сайн гайгүй болцсон. Яг нөгөө дээдэх гол малгай нь Гуамын нутагшил суурьчлалын ерөнхий төсөл нь хийгдээгүй батлагдаагүй. Хэрвээ одоо яг бүх юм ингээд яг гой боц юугаар төл сансан юугаар болдог бол Гуамын нутагшил суурьчлалын ерөнхий гол санаа нь бол товчхондоо яг тийм л байгаа байхгүй. Гуамын нутагшил суурьчлалын төсөл гэдэг юм нь ерөөсөө Монгол улсынхаа хэмжээнд бүх салбар одоо бүх бодлогын баримтчиг юмыг хамруулсан тий. Одоо салбар болгоны баримтчиг юмнуудыг бүр хамруулсан. Тийм л том баримтчиг байх хэрэгтэй юм байгаа байхгүй юу. Тэгэхдээ зүгээр одоо магадгүй үнэхээр ийм хэрэгтэй мүү үгүй мүү гэвэл бас одоо яг өнөөгийн нөгөө нөхцөл байдалтай тааруулаад гэдэг юм уу хэрвээ яривал би бас за нэрээ баг одоохондоо хамгийн гол нь яагаад би тэгж хэлэх гээд байна гэхээр хэрэгжүүлж чадахгүй байхгүй бид нар. Бүсцэн хөгжлийн үзэл баримтлагаал батлаад бүсүүдийн хөгжлийн төсөлгээл хийсэн. Ерөөсөө мөрдөөгүй тэрийг. Ерөөсөө хийж чадаагүй. Салбар болгоны төрөөс баримтлах бодлого гайл бүгдийг баталсан. Зам тээврийн бүр бараг тээврийн замынх гээд тусдаа гарсан баг. Салбар болгоны юм гарсан. Аялал жуулчлалын ингээл. Тэрийг ерөөсөө ерөнхий нөгөө дээдлийнхаа яг стратеги яг бодлого юм аа бол айтаахан гаргачаад байгаа юм. Биччихээд байна. Тэгээд тэрийг яаж хэрэгжүүлэх үү гэд арга зам дараагийн шатныхаа ямиг сайн хийж чадахгүй. Тэгээ манай бас нэг алдаа байж нөгөө төрийн бодлого нөгөө залгам цалгаа ерөөсөө байхгүй. Дандаа өөрчлөгдөд ингэж байгаа учраас хайр нэг дэмий нэг хитэн бодлогын баримтчигтай болцсон. Тэгэл энэ хийхгүй. Энэ талаас нь харах юм бол баг тэгээд тэр нутагс суршилж гэж юм баг хийгээд бодлоох хэрэггүй болох гэдэг байхгүй. Ууг нь одоо энийг хэрвээ хийгээд боловсруулаад яг үнэн зөв мөрдөд ингэж явна гэд ингэх юм бол яалтчгүй тэр Гуамын нутагшил суурьчлалын ерөнхий төсөл бол бүр одоо улсын хэмжээний толгой яг гол юм малгай баримтчиг байх хэрэгтэй юм байна. Тэгэл ерөөс тэрэн дотор чи яг ингэ хичнээн аймаг сум хороо хаана байх юм бүгд ингэ зарагдсан. Тэгээд тэр миний хэлэх гээд байгаа бол тэр бусад салбарын юм уу даамиг болно. Яг ингэ зөв орцсон. Тэгээд тэндээсээ бүх салбарууд нь нөгөө баримтчиг аваад цааш нь ингэ наривчлаад бодоо явдаг. Одоо эдийн засгийн ногоон коридор гээл замын талтан булаг гээл нэг юм баримтчиг боловсруулаад байна тий. Ингээд ерөөсө салбар болгоно тусдаа яг өөрийнхөө бодож байгаа юу хэмжээгээр яваад тэрийн зангидсан улсын хэмжээний баримтчиг одоо ерөөсө байхгүй л байна. Одоо нөгөө хотсооны хөгжлийн ерөнхий төлөвлөгөө гэдэг шүү дээ тий.
Одоо ер нь одоо чинь аймагуудыг хийж байгаа тийм. Хот засгийн хөгжлийн төлөвлөгөө. Тэрэн дээр тэрний яг дээдлийн одоо дээдлэг гэдэг юм яг дээдлэг нь малгай бичиг баримт нь ямар бичиг баримт байх хэрэгтэй байх ёстой. Одоо чинь утгасэл биш бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал гэдэг нэг бичиг баримт байгаа. Гэтэл яг одоо бүсчилсэн хөгжлийн зорилт гэсэн баха гэдэг бичиг баримт бас боловсруулаад байгаа байхгүй. Тэгээд аль нь яг дээрээ доороо байх хэрэгтэй. Яг хөгжлийн хот засгийн хөгжлийн ерөнхийлөгчний яг дээдлийн бичиг баримт нь тэр мөн үү? Нэгдүгээр та хоёрдугаар нөгөө нэг түрүүний хэлсэн урбан план, урбан дизайн гэдэг байна тийм. Яг хот засгийн хөгжлийн ерөнхийлөгчөөр бидний одоо яг ямар зарлаад байгаа бичиг баримт нь яг алинд нь амарх юм. Наа чи одоо яг дийлэг юм тийм. Наа чи бас миний бүр бас нэг бодоод байгаа юм. Одоо ингээд өөрчлөх хэрэгтэй гэж хэлэх гээд байгаа юм. Яг ерөнхий төлөвлөгөө гэдэг юмыг бол тэгэхээр ерөнхий төлөвлөгөөний яг дээдлийн баримт бичиг нь юу байх ёстой юм бэ гэхээр магадгүй тухайн бүсийн хөгжлийн стратеги төлөвлөгөө байх хэрэгтэй байна. Стратеги төлөвлөгөө. Тэрнээс нэг тэр бүсийн хөгжлийн төлөвлөгөөнд дотор бол тэр юу гэдэг нь газар зохион байгуулалтын юу муугаал бид нар гаргаад идэг. Магадгүй тэр нэг шаардлагагүй байх. Тэр газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөө юм нь бол Монгол улсынхаа хэмжээнд одоо дээрээс нь яг юм бол Хуамын нутагшил суурьшлын ерөнхий төсөл гэдэг нэг төсөлтэй. Тэрэнд нь бүх бодлогын баримтчгууд нь салбарын бүх баримтчгууд нь ингээ орцсон. Тэгээд бүсээр нь ингээ хуваагаад оруулаад өгчих юм бол за бүсүүдийн стратеги төлөвлөгөө нь гарах нь шүү дээ. За баруун бүс бол малаж хуу газар тариалан ингэж чиглэж хөгжих нэ гэдэг. Тэгээд доошоо ингээ салбарлаад аймаг дээр ирэх юм бол окей тэгвэл Архангай аймаг мэдээж тэр бүсийн төлөвлөгөөг чинь гаргахын тулд доороос нэхлээ судлаа шүү дээ мэдээж. Архангай аймаг бол одоо хамгийн олон малтай Монгол улсын аймаг. Тэгэхээр яалтчгүй газар нутаг нь ийм байна ч гэх юм. Ингээд судалж дэшээ хөвж ижил тэр дээдлийн баримтчиг угаасаа гарна. Тэгэхээр буцаад боловсруулахдаа тэр бодлогынхаа баримтчгийг бүсийнхаа хөгжлийн стратегийг боловсруулаад баталчих юм бол мэдээж яг өнөхөд төлөвлөгөөнийхэн дээдлийнхэн баримтчиг тэр байх бах. Тэгээд тухайн Архангай аймгийн одоо төвийн мастер план хийгдэх нэ. Мастер планыг одоо би яг ингэж харж байна. Бусад улсуудад чинь Автрали энтерт ямар байна вэ гэхээр тухайн хотын одоо яг төлөвлөлт бол стратеги төлөвлөгөө байна. Strategic plan and тэгээд statutory planning гэж байна. Тэр нь ерөөсөө хууль эрхцүүл гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр яг стратеги план бол ойлгомжтой. За манай хот бол одоо юу гэдэг ногоо хот болно тийм ээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг илүү хөгжүүлнэ. За нийтийн тээвэрт ийм бодлого баримтлана. Ингээ баахан стратегиуд гарах нь тийм ээ. Энэ хэсэгтэй ч гэдэг юм. Нөгөө statutory planning дотор юу байна гэхээр ерөөсөө бидний одоо хамгийн дөрөв хэрэг хийх ёстой нөгөө бүсчлэл байгаа. Бүсчлэл zoning code. Нөгөө яг газар зохион байгуулалт. За одоо яг энэ хэсэгт бол одоо ингээ баахан улаан ногооноор будаал ингээл нөгөө Хуамын нэгтрч мөслөрийн зааж өгöd байгаа шүү дээ. Суурьшлийн бүс бол суурьшлийн бүс ч одоо магадгүй бүр дотор хичнээн янз байх юм тий. Нэгтрч ихтэй суурьшилт нь одоо юу гэдэг 1 м квадратад хэдэн хүн амьдрын ингээ энэ дүрмж гэх юм бид нар бол хийж байгаа л да уг нь нэлээд 3-4 жилийн өмнө эхэлсэн. Тэгээд яг энэ statutory planning дотор нь яг энэ бүсчлэл zoning code энэ газар ашиглалтын бүх юм нь орцсон. Тэгээ энэ нь ерөөсөө яг нөгөө стратеги төлөвлөгөө шиг хамт байнга ингэж өөрчлөгдөд хамт ингэж явахгүй стратеги төлөвлөгөө өөрчлөгдсөн тохиолдолд дараагийн ээлжин тэрнтэйгээ уялдаад энэ газар зохион байгуулалт бүсчлэлийнхаа юмыг өөрчилдөг. Энэ юм руу явах хэрэгтэй. Энэ нь бол ерөөсөө нэгсэндээ ингээд батлагдсан л дүрм бүгд мөрдөх хууль байх нь шүү дээ. Одоо бид нэр ерөнхий төлөвлөгөө сум орнот юу хийж гин гэхээр энэ хоёрыг ингээм хамт хийж байгаа байхгүй. Стратеги гаргаад тий одоо юу гэдэг нь болгон сум бол мал аж ахуй хөгжүүлнэ, газар тариалангийн сайн юу нутаг гээл яг тэрийг хийнгүүтээ давхар хамт шууд нөгөө zoning кодыг угаасаа нэвтрүүлээгүй байгаа шүү дээ. Иж бүрнээр. За энэ бүс нь ийм байна гээл ерөнхийд нь тавьж өгчвөл ингээ орхиж байгаа байхгүй. Тэгэхээр энийг ерөөс энийг салгаад тэгээд тэр яг хууль эрх зүй гэдэг юм уу тэр газар ашиглалтын төлөвлөгөө тэр бүсчлэл юу гэдэг байгаа юмаа салгаад яг нөгөө заавал мөрдөх баримт бичиг болгоол тэгэл хүн болгонд нээлттэй тэр нь ингээ хүн харахад одоо хэн болгонгоо ороод үзэхэд энэ хэсгийн бүс чинь те би ийм барьж болох юм байна шүү. Тэр тэл одоо ингээд Мельбурн хотын ингээд газар ашиглалтын төлөвлөгөөг
Тэ хинч орж хаж болж байгаа байхгүй. Ингээ ороод ортол харахад яг миний ингээ газрын эзэмшиж байгаа газар дээр би ингээ дарахад нөхөр минь та тэдэн давхар барилга барьж болно. Тэ энэс үгэл одоо та мал амтнууд хийжээгүүл энэ амтнд хийжээч гэдэг юм уу. Бүх юм ингээ нарийн оруулсан бичсэн дүрэн байж байгаа байхгүй. Тэгээд барилга барихаар бол та нөгөө техникийн нөхцлүүдээ хүртэл тэндээс авна, тэрнээс авна. Ингээ бүх юм нь орцсон байж байгаа байхгүй. Энэ бол ерөөсө хөдөлгөхгүй ингээ хүн болгон заавал мөрдөх ингээ баримтч байж ах юм байна. Стратеги төлөвлөгөө бол угаасаа нөгөө улс төр нөгөө сонгуулиудтайгаа уялдаад өөрчлөлтөө явчихж байгаа байхгүй. За бүсчлийн талаар бас нэг 2-3 ойлголт байгаад гэх шиг байна. Нэгдүгээр эдийн засгийн бүсчлэл гэдэг нэг юм яриад байгаа. Эдийн засгийн бүс гэдэг юм уу, бүсчлэл гэдэг юм уу. Тэгээд түрүүний саяны ярьсан нөгөө нэг онц усны бүс, одоо үйлдвэрлэлийн бүс гэдэг те. Одоо бүсчилсэн үйлчлэлийн үзэл баримтлал гэдэг бүс гэдэг үг орсон. Тэрэн дээр болохоор хангаан бүс, баруун бүс, зүүн бүс, төвийн бүс, Улаанбаатарын бүс гэдэг үндсэн дээр нэг 5 хуваацсан те. Энэ бүс нөгөө нэг бүсчлэл хоёр жоохон бас нэг игрэвтэй ч юм уу үл ойлголцох байдалтай одоо нэг ойлголтууд хүмүүс одоо бүс гэж асуухад тийм эсвэл тэрнэр яг ямар ялгаа заагийг яаж гаргаж өгвөл зүгээр юм магадгүй нэршил дээрч байдаг юм уу эсвэл яг аль үе шатанд одоо жишээ нь тэр ямар бүсчлэлийг нь тодорхойлцсон байх хэрэгтэй гэдэг ч юм уу тэр тал дээр тэний байрсан шүү. Харин тийм манайх нөгөө ингээ орчуулахаар бүсчлэл бүс гээд яг нэг юутай л болчиход байна шүү дээ тий. Орчуулга нэг болчиход. Тэгэхээр яг яг нөгөө эдийн засгийн бүс одоо бүсчилсэн хөгжил гэдэг утга ойлгогдох юм болохоор англи нөгөө regional planning гэсэн тал руугаа утга руугаа авчиж байгаа байхгүй юу. Region ингээд regional. Тэгэхээр энийг одоо миний гар бол би бол яалчгүй бас бүсэл гэж хэлэх гээд нөгөө хотын нөгөө орон сууцны хэсэг, үйлдвэрийн хэсэг гэдэг ч юм болохоор зонинг гэж яриад байгаа шүү дээ. Магадгүй area гэх юм уу одоо зонинг гэл. Тэгэхээр одоо яг орчуулгын хувьд ойлголтын манай монгол хэл рүү буулгах л байна л да. Зонинг гэдгийг нь одоо яалтчгүй бас л бүсэл гэж л орчлоо л байна. Тэгэхээр магадгүй юу гэдэг энийг бас тэгэл би бол одоо шууд зөв энийг хийж хэлэхэд бас сайн хэлж мэдгүй. Тэгэхээр яг нөгөө нэг орчуулгын хүмүүстэй ч юм уу, нөгөө хилцэн хүмүүстэй ч юм уу сайн ярилцаж ойлгуулад харин тэр хүмүүст яг утга санаагийн сайн ойлгуулаад тэгээ хамт ярилцж байгаад нэг зөв нэршлийг нь олох хэрэгтэй болгож боддог шүү дээ. Тэрний бүсчлэл хотын одоо юу гэх ёстой юм бэ? Хотын бүс гэхээр юм. Ялчгүй яг region, zone хоёрыг л монголоор орчуулахаар тэгээ яг л бүсэл болчиход байгаа. Яг за барилгад оруулаад ирчихэж байгаа тийм. Барилга хот байгуулалтын салбарт яг тулгамдж байгаа чухал асуудлуудыг ингээд хамгийн чухлаас нь ирэмбэл гэвэл одоо магадгүй топ 5-ыг нэрлэл гэвэл хамгийн чухал нь юу вэ? Дараагт нь юу вэ гэж үзвэл ирэмбэл боловсон хүч гэж би бод хэлмээр байна. Номер 1. Тийм, боловсон хүчнээ чадахжуулах хэрэгтэй болов гэж боддог. Тэгээд одоо хууль эрх зүйн орчнол арга байх та тийм. Хамгийн гол хоёр юм нь бол одоо салбарын хөгжил гэж харуул гэсэн үг шүү дээ тий. Тийм салбарыг тий боловсон хүчин за эрх зүйн баримт бичиг за яг хуу хотоо за барилгын гэдэг орчиж одоо зөвхөн хот байгуулалт гэх юм бол тэгээд дараа нь нийгмийн нөгөө хүмүүсийн оролцоог бий бас хэрэгтэй гэж хэлмээр байна. Тэгэхээр энэ чинь яг мэдээж хэн дэрийг хийх юм боловсруучтайгаа л бас уялдах байх л та. Тэгэхээр тэр тал руу нь илүү одоо тэгжээж хүмүүс нийгмийн оролцоог нэмэгдүүлэх хэрэгтэй байгаа юм. Өөр одоо гол гэхээр юу байх вэ? Нийгмийн оролцоо гэдэг одоо иргэдийн хот төлөвлөлтийн боловсрол гэсэн үг. Тийм. Хот байгуулалтын талаарх нийгмийн иргэдийн боловсрол оролцоо. Ерөөсөө чи ийм байгаа хгүй одоо угаасаа maaхан ч одоо social юу хотчлт суурьшин нийгэмшлээд угаасаа удаагүй шүү дээ одоо Европ улсуудад харьцуулбал нүүдэлчин соёлтой хүмүүс чинь. Тэгэхээр угаасаа энэ олон нийтийн иргэдийн одоо хотчлтын боловсрол тийм талаар оролцоо мэдлэг юу сайжруулах нь угаасаа чухал гэж боддог. Олон нийтийн талбай, олон нийтийн газар тэрийг тэгэл багаас нь боловсролын системээс л угаасаа эхлэх хэрэгтэй байл л дээ. Бос тусвалтын юм одоо
жишээ туршлагыг харж байхад. Боловсрол гэдэг ярихад мэрэгжлийн бус одоо иргэд байтугай мэрэгжлийн хүмүүсийн хоорондын одоо ойлголцол нэгдэг түрүү одоо ярьж байсан тийм. Энэ талаар одоо яг ямар алхам хийвэл одоо жишээ нь ядаж мэрэгжлүүдийн зүгээс нэг тийм ойлголттой болох уу? Яг ямар шуухан зохион байгуулалт хийх зүйтэй гэж харж байна. Одоо мэрэгжлүүд өөрсдөө л ядаж нэг зүйлийг нэг ойлголтоор хардаг болох хэрэгтэй шүү дээ. Зарим нь сандлыг сандалагч, зарим нь сандлыг одоо юу гэдгийг суудаг гэрэгсэл энэ гэж нэрлэж юм уу тийм үгээр үзээд байдаг. Одоо хаанаас эхлэх вэ гэж юу? Харин хаанаас эхлэх вэ? Харин тийм. Тэгэхээр одоо харин яг тийм л байна л да. Одоо хот байгуулалт гэд ярихаар яалтчгүй түрүү нөгөө нэг газрын харилцаа манайхан ч ингээд тусдаа яваад байгаа шүү дээ. Одоо хот төлөвлөлт хот байгуулалтын хэсэг нь болохоор одоо үндсэндээ маань салбарын чинь дийлэнх нь яг сүүлийн үед нэг хэсэг ерөнхийдөө энэ гадаадд хот байгуулалтын чиглэлээр төгсөж байгаа хүмүүс ерөнхийдөө жоохон нэмэгдэж байна. Гэхдээ бидний өмнөх юу бол ерөөсөө хот байгуулалт гэдэг үгний цаана хот төлөвлөлтийн цаана дандаа архитектурууд байгаа ихэнх нь. Тэгээд нөгөө талд нь нөгөө газрын харилцааныхаа яваад байгаа. Тэгээ энэ хоёр салбар чинь ингээд дандаа ингээд тусдаа л яваад байгаа. Тэгээ ингээд хоорондоос ойлголцгоо одоо нөгөө би эхэлж төлөвлөн чи ингэн гэсэн нэг тийм сонин үзэл баримталтайгаа одоо хүртэл байгаад байгаа. Тэгэхээр энэ юмыг л ерөөсөө байхгүй болох хэрэгтэй. Тэгэхээр мэдээж юунаас эхлэхийн хамт сууж байгаа л ярилцж л ойлголцож л эхэлнэ. Яаж шийдэх юм? Хууль эрх зүйн одоо юу гарал шийднэ. Ерөөсөө нөгөө хуулийнхаа тодорхойлт юмнуудыг тодорхой болгож ийж эрх зүйн орчныхоо юмыг сайн бүрдүүлж ийж л асуудлаа шийднэ. Тэр болтол хуулиа тэгж ойлголцож баталтал тэр хоёр одоо хоёр салбар энэ хоёр чинь ерөөсөө энэ хоёр салбар чинь нэг нэгээ хүлээн зөвшөөртөл бас нэлээл юм болох. Миний ажил зар ерөөсөө ингээл тусдаа ингээл холбоо байгуулаад тусдаа ингээл яваад байгаа. Тэгэхээр одоо яалтчгүй ингээд хамт суугаал ойлголцвол газар зохион байгуулалтын тодорхой хэсэг чинь яачгүй холт төлөвлөлт юм аа. Зүгээр товчхондоо бараг зүгээр шударга хэлбэл газар зохион байгуулагч гэдэг хүн одоо хоёр л өөр юутай болох гэдэг байгаа хөө. Нэг нь нөгөө нэг одоо regional planning ингээ бүс нутаг одоо томоор нь ингээ харсан тий. Тэр тал руу нэг хэсэг нь яалтчгүй хот байгуулалтынхаа ямиг аваад бараг газар зохион байгуулагч гэхээсээ илүү хот төлөвлөгч, хот байгуулалтын хот байгуулагч гэсэн мэргэжилтэн болол явах хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Одоо босод бүх улсын жишээ ерөөсөө тийм л болчиход шүү дээ. Хот байгуулалтын үйл явц, хотын хөгжил, иргэдийн амжиргааны түвшинтэй холбоотой юу? Эсвэл мэдлэг мэдээлэл, боловсролын түвшинтэй холбоотой юу? Иргэд хот байгуулалт, хот төлөвлөлтийн талаар ойлголт мэдлэгтэй байх ёстой гэдэг түрүү ярьсан те. Хот сүмийн хөгжлийн ерөнхий төлөв боловсруулах явцад иргэдэд одоо хэрхэн нээлттэй хандаж ажиллах нь зөв бай. Зарим хүмүүс төлөвлөлийн шатанд мэдээлэлээ нээлттэй болгочхоор нөгөө нэг төрүүлээд газрыг авчдаг. Яг нөгөө нэг хотоо босгох үйл ажиллагаан дээр одоо нөгөө нэг үнтэй дуурдаг, яадаг одоо ингээл нөгөө нэг яг хотоо байгуулах процесс дээр хүндрэл авчруулдаг гэж үздэг. Тий. Энэ талаар яг таны бодол юу? Яаж одоо шийдсэн зүг бэ? За иргэдийн амжиргааны төвшөнд одоо амжиргааны төвшөнд хэрхэн нөлөөлөх вэ гэж юу? Гэсэн яг хот байгуулах процессд амжиргааны төвшөнд нөлөөлж гэнэ үү? Мэдлэг боловсролт нь илүү нөлөөлж гэнэ. Аллыг нь шийдчихвэл хот илүү амжилттай байгуулагдах байх юм, хөгжих вэ гэдэг талаас нь. Мэдээж хоёулаа чухал. Гэхдээ аль нь илүү төлхөө вэ гэдэг санаа. Яг гоо одоо аль нь одоо юу гэдэг амжиргааны төвшин өндөр сайн хүн мэдлэг боловсралгүй гэж хэлэх нь бас хаашаа энэ чаас хоёр юу болох гэдэг л да тий. Эсвэл мэдлэг боловсрал сайтай хүн амжиргааны төвшин доогуур эсвэл сайн байх ёстой гэсэн харьцангуй ойлголт юм шиг санагдаад байна. Тэгэхээр магадгүй зүгээр аль нь нөлөөлөх нэг ийм сонирхолтой судалгаа байгаа. Мельбурн хотын яг энэ амжиргааны төвшин буюу одоо ухаамын орлого аюул судалгаа байж байгаа. Ухаамын орлогыг
боловсролын түвшинтэй нь харьцуулаад Мельбурн хотын ингээ газрын мапн дээр ингээ үзүүлсэн байгаа байхгүй. Реалтчгүй ингээд хамгийн тод хамгийн улаасан энэ яасан хэсэгт нь боловсролын түвшин ч өндөр, амжиргааны түвшин ч өндөр байл ерөөсөө. Тэгэхээр яг энэ хоёр чинь одоо ерөнхийд хэлбэл тийм. Ер нь бол нэггээр хэлбэл одоо боловсролтой хүмүүс Мельбурн хотын хувьд одоо манайхан судалгаа авах гэж хэлж байна. Мельбурн хотын хувьд бол боловсрол үнд сайтай хүмүүс орлого ихтэй л байна гэсэн судалгаа байлаа. Тэгэхээр мэдээж боловсрол одоо илүү юу сайтай хүмүүс бол хот ойлголтын баримтчийн боловсрол шат үеистонд оролцоо юм нь мэдээж хамаагүй сайн байна. Ойлголт юм гэж бодож байгаа. Иргэдийн оролцоог түрүүний тэр нөгөө газар олголт гэдэг энэ нөгөө юу чинь яалтчгүй манай онцлог. Ерөөсөө нөгөө бидний л онцлог. Бусад улсад одоо хөгжингүй оронд бол тийм ойлголт байхгүй. Хөгжиж буй орнуудад бол одоо бас би жишээ хэлж мэдэхгүй байна. Яалтчгүй манай онцлог. Иргэдийг оролцуулах ёстойг бол оролцуулах ёстой. Яалтчгүй. Тэгээд хаана хизээ бүр анханаас нь анх ингээд төлөвлөлт хийх гэж байна гэдгээс эхлээл оролцуулах ёстой. За тэгэнгүүт яг нөгөө нэг мэдчихэд төрүүлээд авчдаг. Тэгээд сайхан дараа нь өндөр үнэлээд тэгээд нөгөө хамаг бүтээн байгуулалтыг гацаачдаг. Яг л ийм процесс болчиход байна шүү дээ. Тэгээд энийг бид нар яг ойлгоод тий хөл эрхцэн хүчинд яаж шийдэх вэ гэдээ гаргалгаа хайсан л та хайсан шүү дээ. Уг нь явж байгаа. Тэгэнгүүт газрын тухай хуулинд нөгөө бас нэг тийм заалт шинээр оруулах угаасаа байсан ч үлээ. Тусгай хэрэгцээнд авч маваад төлөвлөлт хийж байгаа газараа ямар нэгэн газар олголт явуулахгүй ингээ бүх юм зөксөө аймаг сумын хэмжээнд ч гэсэн ерөнхийдөө хийх гэж байх үедээ нөгөө аливаа эзэмших ашиглах юуг бол сунгахгүй өмчлөл бол тусдаа ингээ уус явчихж байгаа. Тэгээд эзэмших ашиглах хугацаанд дууссан байсан ч төр мөр олгоод ч юм уу энэ төлөвлөлт ерөнхидлөхөөний ажил дуустал ямар нэгэн үйл ажиллагаа явуулахгүй энэ гэсэн өөрсдөө нөхцөл байдал тааруулаад одоохондоо ингэж аргалаад явж шít. Яг тийм тохиолдол болоод угаасаа тэгж байгаа юм шиг. Тэгээд сүүлдээ бүр газрын тухай хуулинд чинь янз бүрийн тийм заалтууд томоохон бүтээн байгуулалт улсын хэмжээний ажил юмнууд хэрвээ яах юм бол одоо газрын ингэж аавн бүр төр зогсоо нэг тэрэг л зохицуулт оруулж байгаа хэрэг. Гэхдээ иргэдийн оролцоог бол ерөөсөө бүр анхнаас нь одоо дуустал нь төлөвлөлтийнхаа баримтчгийг баталт. Тэгээ бүр тэр үедээ юу гэдээ бүтээн байгуулалтын шатнд суугасаа оролцоод явуулах хэрэгтэй. Бүх талаас нь хангах хэрэгтэй. Бүх үе шатанд нь бүх талаас нь хангах хэрэгтэй гэж хэлдэг. Ерөнхий архитектор ямар үүрэгтэй ажиллах хэрэгтэй гэж үздэг вэ? Одоо томилго албан тушаалын хүрээ ажлын хугацаа зэрэгэн дээр нь одоо байр суурь илэрхийлвэл за зарим хүмүүс бол ерөнхий архитекторт ажил хийх бие дад шийдвэр гаргах боломж олгодгүй учраас одоо ерөнхийдөө хэрэгждэг гэж үздэг тийм. Энэ байдлаасаа болж хот байгуулалт ерөнхийдөө дагуу хийгддэг замбраагүй болдог. За нөгөө талаас энэ одоо дээд удирдлага нь одоо жишээ нь одоо зарим яриагаар нэг Google-тэй гэж ярьдаг ч үндсэндээ өөрсдийнхээ эрх ашгаар ажил хийх гэж хүмүүс сонгодог ч гэдэг юм уу. Энэ тал дээр ер нь байр суурьтай яг ерөнхий архитектор гэдэг хүн ер нь яавал зөв ажиллах одоо нийслэл юу хийх хэрэгтэй гэдэг талаас нь тийм. Харин одоо яг манай нөхцөл байдал яг л тийм байна л та. Одоо яг нөгөө юу солигдохоор ингээд. Гэхдээ би бол яг ингэж бодож байгаа. Ерөнхий архитектор бид нар яг түрүү нэг миний ингээд хэлэх гээд байгаа тэр хот байгуулалтын одоо яг үндсэн мөрдлөг болох ёстой. Бүр ингээд хууль болоод хот болгон ингээд өөрийнхөө юутай болох нь шүү дээ. Хууль гэж нэрлэх юм уу? Манай хотын газар зохион байгуулалтын дүрм гэх юм уу? Ямар зөв нэршил байхыг би хэлж мэдэхгүй байна. Энэ баримт бичгээ яг зөв гаргаад мөрдөөд ингээд явуучих юм бол ерөнхий архитектор гэж хүн хэрэг алга. Тэр нэр мэр юу тэр planning department гэдэг нь л байдгаараа байна гэж. Барилгын хэсэг нь барилгаараа ингээ байна гэж. Барилгын зөвшөөрөл өгөх юм ингээ зөвшөөрлөөрөө явна гэж. Тэгэл хот төлөвлөлтийн хот байгуулалтын одоо албаны дарга тэгэл байж хат болох байхгүй. Тэгэд яг энэ баримт бичиг юм аа яг одоо бидний миний ойлгож байгаагаар гаргаад яг ингээд эрх зүйн хүчин чадалтай баримт бичиг болгоод хүн болгонд нээлттэй ингээ мөрдөөд ингээ явчих юм бол одоо бол яг тэр нэг хүн томиллоо тэр баг хүний баримт бичиг нь өөрөө байхгүй. Тэр нь нээлттэй биш байхгүй тий. Болохоор тухайн яг хүний гар өсөг үзмжээр бараг шахуу ингэ шийдэгдээд яваад байна шүү дээ. Бид нар ингэдэг шүү дээ. Ингээд нөгөө
барилгын зөвшөөрөл эскиз юм батлагтай ингээл угаасаа ерөнхийлөгчний газар очиж байгаа шүү дээ. Зөвшөөрөл авах гал. Тэгэл нэг архитектор томилогдсон тухайд дүүрэг мөрөг нөө хариуцсан архитектор очиод ингээ ягмут нөгөө хүн чинь за танаа энэ хэсгийн хэсэгчлсэн ерөнхийлөгөө юу байна гэд ингээ хараад за та тэдэн давхрыг барь ингэдэг зөвшөөрөл өгж байгаа шүү дээ. Тэр хүний хэлэх үг нэг ёсондоо тэр интернет дээр тэр цаасан дээр дүрэн болоод байж ах хэрэгтэй байхгүй бил. Нэгсэндээ би тэр хүн рүү ерөөс явах шаардлагагүй. Ингээ хараад өөрийнхөө нөгөө өмчилж авсан газрын ямиг тийм үү татчаал хараад хажууд нь текстийг уншихад бүх юм надад тодорхой байж ах хэрэгтэй байхгүй. Угаасаа байж байгаа. Би тэдэн давхар барих юм байна. Тэ? Тэр би зөвшөөрлөө ингээ тэндээс авах юм байна. Тэгээ тэр бүх юмаа бүрдүүлж очиод нөгөө ерөнхийлөгчийн газар очиод би энэ зөвшөөрөл авах гэсэн одоо энэ барилгынхаа ажлаа болох гэсэн ингээл очичтой болчих юм бол заавал ингээд ерөнхийдөө архитектор гэдэг нэг хүний мэдлэлт ингээ гар үсгээр имийг шийддэг юм болохгүй хэрэггүй мөгж бодоод байгаа. Гэхдээ тэр болтол хугацаа орох нэ бид нар энэ системийг өөрчлөх гэж одоо юу гэдэг мэд бүтгэхгүй нэ гэх юм бол одоо түрүүний нөгөө ярьж байгаагаар тэр хүний одоо томилгоо эрх мэдэл ямиг өнөө маргааш та бид нар шийдье гэвэл болохлох хуулийн хүрээнд нь яг хөө зарим хүмүүс бүр ингэж л яриад байгаа. Бараг нөгөө тухайн хотын засаг даргын орлогчийн хэмжээнд энэ төр хаачаад эрх мэдэлтэй болгоод тэгээ яг төлөвлөлтөө жөөрө мөрдүүл хариуц яаж чадахгүй бол хариуцлагаа өөр гэдэг байдлаар явъя гэдэг. Магадгүй богино хугацаанд шийдье гэвэл тийм баримт бас байж болох л. Тэгвэл яг үнэндээ тийм байхгүй. Өнөөдөр хотын ерөнхий архитектор бол бас яг харьцангуй гайгүй байгаад байгаа юм. Аймаг сунд дээр бол маш хэцүү байхгүй. Энд чинь ерөөсөө нөгөө оронтой бүтцтэй ингээ холбоотой зүгээр нөгөө аймгийн хөгжлийн бодлогын газар нь мэрэгчлэлтэн байж байгаа. Тэгээд ерөнхий архитекторын эрх үүрэг нь болохоор барилга хотоогоолтын сайдын баталсан дүрмээр явж байгаа. Тэгэхээр тэр хүн чинь яах юм бэ? Нөгөө цалингийн тавьж байгаа дарга юуныхаа бүхээр л юм явчихж байгаа байхгүй. Тэр дүрмийг угаасаа тэр хүнд мөрдүүлэх тийм эрх зүйн чадамж юу угаасаа байхгүй. Одоо ингээд хот тосгоны хөгжлийн ерөнхий төлөвлөгөөгээд хийгддэг, боловсруулаад өгдөг те. Одоо өнөөдрийн шүүмжлэл ерөөсөө сейфэнд татгалагдаад хэвтэж байна гэдэг. Тэгэхээр нэг талаараа төлөвлөлт нь буруу байна уу? Нөгөө талаараа яг саяны ярьсан ерөнхий архитектор юм уу хэрэгжилтийн шатн дээр асуудал байна уу? Аль аль нь байна уу? Аль аль нь байдаг төлөв байгаа л гэдэг. Энийг яаж юу яах вэ? Тийм би яг товчхон хэлээ гэвэл төлөвлөлт нь л буруу байна. Яг гоо тодорхой хэмжээгээр хэрэгжилтэн дээр алдаа мадаг гарсан юмнууд байхыг үгүйсэхгүй. Тэгэхээр тэр нь маш бага. Тэгээд яагаад чадахгүй юм гэхээр төлөвлөлт нь буруу, зарчим арга зам юу нь буруу учраас л магадгүй тэр хүн хэрэгжүүлж. Тэгэхээр яалтчгүй баг одоо тийм юунд ирж гин хэрэгжүүлж чадхааргүй төвшөнд ирж байна. Тэгээ би одоо яг энэ ажлыг яг хийгээл явж ин л да энэ нэг хэд хэдэн сумд дээр нэг төсөл эхлүүлээд зурагцлын ажлынхаа юу эхлүүлээд давхар яг уу тэгэхээр би яг энэ төлөвлөлтийн арга барил зарчим тэгээд ерөөсөө энэ чинь яалтчгүй нөгөө норм дүрм хууль эрх зүйн юм ч гэсэн орчиж байгаа юм. Тэгэхээр бид нар одоо яг ингэж төлөвлөх хэрэгтэй байх нэ. Энэ арга зарчмаар арга барилаар. За тэхийн тулд бас энэ хууль дүрм журм нормыг ингээд өөрчлөх хэрэгтэй болж байна гэд давхар ингээ хийгээл яваад байна л да. Яг уу би хоёр л янз бүрийн шалтгаан байна. Нэг нь одоо мэдээж энэ норм дүрм журм байх нь. Гэхдээ миний юугаар бол за хоёр үндсэн яагаад хэрэгжихгүй байна гэхээр хоёр гой шалтгааныг нь бол би ингэж л харж байгаа юм. Төлөвлөлт яагаад буруу болоод юу болоод байна гэхээр иргэдийн оролцоо түрүү нөгөө ярьсан шүү дээ. Тэр юусоо бараг байхгүй. 0. За хоёрдугаарт төлөвлөлтийн нөгөө нэг шийдэл зарчим юм нөгөө хэрэгжүүлэх боломжгүй талаас нь хараад байна. Тэрийг манайхан яаж тайлбарлах вэ гэхээр нөгөө норм дүрм журмаар орчиж байгаа юм. За ийм юм баяг болчих жоох. Иргэдийн оролцоогүй болцохоор юу болж ийнө гэхээр яг энэ хоёр чинь хоорондоо ингээ уялдаатай. Тухайн яг ингээд иргэнтэй хүмүүстэй санал бодлын солилцоо сайн тулж алж ингэлэхгүй болохоор одоо юу гэдэг иргэдийн дийлэнх нь одоо энэ хэсгээ ингээд орон сууцны хэсэг болгоё, энэ хэсгээ ингээд үйлдвэрийн бүс болгоё гэсэн тэр санаа юмнуудын сайн авч тусгаж ингэхгүй болохоор дараа нь нөгөө нөхдүүд чинь тэрийг эсэргүүцээд тэгээ ямар ч хэрэгжүүлэх дэмжихгүй болчих واخ нөө төлөвлөлтөө анханасаа ингээд сайн ойлгоогүй оролцоогүй тэгээд гинтхэн нэг нөхөр тахиж ирээд
одоо та газраа боолго наа чи одоо байшин барина гэхээр хүлэн зөвшөөрөхгүй шүү дээ. Дэмжихгүй. Тэгээд үгүйгээд гацчихж байгаа. Тэгэхээр анханаас нь ингээ яг ярилцаад шаардлагатай бол ерөөсөө тэр хүний за одоо таал одоо хашаага болох хэрэгтэй. Тэ? Бүгдээрээ ингэ сууж байгаас ярьж байгаа. За таал тэр хүмүүс өөрсдөө ярих хэрэгтэй байна. Ерөөс анханаас нь төлөвлөлтөн дээр ингээд нэг скиз юм уу ингэж гаргаж өгөө дундан тавиад тэд нар өөрсдөө ингэ хоорондоо ярилцаад өөрсдөө хоорондоо ангуудаа за дорж таны хашаа ингээл буучих юм бол манай одоо төлөвлөлт маш гоё болох гэдэг. Юу гэдэг юм. Замаа ингэж нөрөөлөхгүй байх нь шүү дээ. Энэ нь биднэрт эдийн засгийн хувьд ашигтай. Тэгэх юм бол бид нар ингэж жижигхэн болоод тий ингээд цомхон болоод ингээд хөрөнгө оруулалт ингээд бодиттой болох нь. Тэгэхээр ингэж чадахгүй байгаа учраас нөгөө норм төлөвлөлтчин ингээд томроод хилээд тэгээ нөгөө манай ерөнхий төлөвлөгөөн дээр чинь одоо энэ нөгөө эдийн засгийн тооцоо хамгийн сүүлд нь гаргадаг шүү дээ. Томсгосон үзүүлэлт тэгээд сумд дээр хараа ийм юу гарч байгаа байхгүй. Нэг сумн дээр ойролцоогоор нөгөө хөрөнгө оруулалтын тооцоо нь 50-аас 80 тэрбум төгрөг гэсэн тийм л ерөнхий төлөвлөгөө бид нэр хийж байгаа юм. Нэг сумн дээр бүр 99 тэрбум гэсэн ерөнхий төлөвлөгөө хийсэн байгаа. Тэгэхээр юм бол яаж 99 тэрбумыг бид нэг сумн дээр зарцуулчих юм бол манай эдийн засгийн чинь наан явах юм. Тэгэхээр үс энийг анханасаа ингээ ярилцаад яаж чадахгүй бол яг энэ цаас болоод тэр хүний нөгөө нэг жишээ сэфэн тавьчихна. Хэн зэрэг харахгүй ойлгохгүй хэрэгжүүлж чадахгүй гэсэн. Тэгэхээр миний хийж байгаа одоо хийх гээд оройд ажиллаад явж байгаа төсөл санаа маань юу гэхээр анханаас нь ингээ хэрэгцээтэй хамт ярилцаад ажиллая. Тэгээд төлөвлөлтийн концепцийн хувьд бол компактны аль болох маш богинохон жижигхэн орон зайд төлөвлөж ингэж чадах юм бол хөрөнгө оруулалтын дүнчин багаснаа. Тэрийг л тэр хүмүүст ойлголцох хэрэгтэй. Тэгээ хааш хамаагүй яа ингэсэн одоо суурьшсан манайхны имиж л зэгцэнд оруулах нь шүү дээ. Тэгэхээр яаж тэрийг зөв яг зэгцэнд оруулах юм? Тэхийн тулд хин хинтэй би туулж ажиллах юм яах юм? Тэр шийдлийг бол техникийн талаасаа урбан планер, урбан дизайнер хоёр ингэ хамт гаргаад мэдээж нөгөө зам мам бусад бүх инженерүүд тийм оролцоод ингэ шийдлийг гаргаад тэгээд ингэ ерөөсөө яг амьдрах орчин маш яг манайхан тэгэнгүүт ингэдэй. Одоо яг сөрөг энэ сайхан газар нутагтай юм сайхан том юу байж те шамбарлалт татахтай яадаг. Өнөө нөхцөл байдал чинь тийм биш шүү. Хөрөнгө оруулалт байхгүй. Эдийн засгийн боломж муу. Гэхдээ чи сумандаа сайхан амьдрмаар байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Нойлтой халуун хөт тустай сайхан юм чинь дагаад өчнөө сөрөг талууд гарч ич байгуул орчин эрүүл мэнд. Энэ асуудлаа бүгдээрээ шийдмээр байна шүү дээ. Шийдэхин тулд яах ёстой. Төлөвлөлтийн концепц ямар байх ёстой. Компактны жижигхэн байх ёстой. Тэгэх юм бол чи бага мөнгөөр сайн хийж чадна. Тэхийн тулд нөгөө хүмүүстэйгээ анханаас нь ажиллах хэрэгтэй болж байна. Тэгээ энийг сайн хийсэн жишээ байна. Тэгэл тэр хүмүүстэй бид нар ч гэсэн нэлээд сайн ажиллаж байгаа. Тэгэл ийм төсөл дээр ер нь 2-3 сумттай сайн үзэл яваад ажиллал. Ойлголт болон бусад энэ томоохон уурхайг түшгэлсэн хот үүсэх хэрэгтэй гэж бодож байна уу? За зарим нь бол хоттой болох шаардлагатай гэж үздэг. Зарим нь бол магадгүй зүгээр олон улсын жишээг аваад хот байгуулах шаардлагагүй гэж ярьдаг те. Ямар шалгуураар уурхайг томоохон за уурхайгаар жишээ авч байгаа. Томоохон одоо тэр нэг байгалийн нөөцийг ашиглаж олборлож байгаа газар хот байх хэрэгтэй. Яг ямар шалгуурыг даах хэрэгтэй гэж харж байна. Жишээ нь одоо оюутлахад дээр дагсан одоо хот байгуулах хэрэгтэй юу жишээ нь өнөөдөр яг Монгол. Тий. Яа шалгуур гэх юм бол би ганц лэмиг хэлье гэж бодож байгаа. Ерөөсөө тухайн тэр уурхайг ямар хугацаанд ашиглах юм? Миний бодлоор бол ганц шалгуур нь баг тэр л бах бах. 5-10 ч юм уу магадгүй за яг энийг мэдээ судалгаатай хийх хэрэгтэй бах л та. За 10 гэдэг юм 15 ч гэдэг юм уу. Гээл энэс цаашаа байх юм бол би бол хот байгуулалт хэрэгтэй, хот байгуулах гэж хэлмээр байгаа юм. Тэр богино хугацаанд байх юм бол шаардлагагүй болов уу. Гэхдээ хот байгуулах хэрэгтэй гэхдээ дараа нь тэр чинь тодорхой бас хугацаатай шүү дээ уурхай чинь. За хичнээн урт байлаа ч гэсэн 20 30 жил 40 жил магадгүй үгүй 50 жил уурхайгаа ашигланаа. Гэхдээ тэрнээс цааш яах юм 100 жилээр. Тэгэхээр яг тэр бодлого юуг нь дараа нь яах юм бэ гэдэг юм анханасаа бодож сайн шийдвэрлэж чадахгүй бол хэрэггүй бах баг. Тэгэхээр юу гэдэг шинэ гэхээсээ илүү тухайн нөгөө нутаг дэвсгэрүүнд нь ойрхон одоо угаасаа байгаа ямар суурьшлын бус ямар хот байна тэрийг баг илүү төлхөө хөгжүүлэх хэрэгтэй болоо. Тэгэхээр энэ чинь ер нь нөгөө буцаад нөгөө бусч
хамгаалсан хөгжлийн нөгөө бодлого нөгөө хуамын нутагшуулалт гэдэг юм руу гал бараг энэ марг уйлдахаар байна л та тийм. Тийм л зүгээр товч юу бол тэгж л бодоод байгаа. Тэгэхээр хугацааг нь хараад шийдэх хэрэгтэй баг. Тэгээ хэрвээ байгуулах хэрэгтэй шийдэж байгаа бол цаашдаа тэнд чинь урхаанд байхгүй болчлоо гэхэд ямар чиглэлээр яаж ажиллаж амьдарч яаж явах хэрэгтэй гэдэг юм аа. Тэгээ тэр бүтээн байгуулалтаа анхнаасаа зэрэг хийгээд явах хэрэгтэй байхгүй. Одоо чинь үйлдвэр хөгжүүлэе гэж бодъё л та тийм үү. Тэгвэл анхнаас нь хотод байгууллагад эрэхтэй үйлдвэрийн хамт хөгжүүлээл ингээ явахгүй л 50 жил одоо манай уурхад ажиллах хүмүүс энд амьдрнаа. Уурхаа нь хаагчаар үйлдвэр нь эхэлнэ гэсэн юм байж болохгүй. Тэгэхээр юу гэж хэлэх гээд вэ? Тэр баримт бичгээ боловсруулах тэр төлөвлөгөө юм дээрээ сайн зөв ажиллаж гаргаж л чадахгүй бол сүнсүү хот болох магадaltaй байхгүй. Дараа нь уурхад дуслаа ямар ч тэнд юу байхгүй хүмүүс ингээд буцаал гараа явна. Хитэн байшин үлдэн тий. За чөлөө төсвийн талаар таны бодол. Одоо яригдж байгаа алтан буудаг замын үдгээд газрууд чөлөө төс байгуулж байгаа тий. За яг энэ тал дээр хэрхэн хөгжүүлэх бодол байна. За зарим хүмүүс Улаанбаатар хотыг чөлөө бүс болгоно энэ төр гэсэн санаачлагууд яригдаад байд. Одоо чинь энэ тал дээр таны байр суурь юу? Одоо яг за чөлөө төсийг яг нарийн сайн судалж бүр айхтар юу хийж байсангүй тэгээд юм оролцож байсангүй яг хэлж мэдэхгүй байна. Тэгэхдээ зөв бусад улсын юу харж байхад бол жишээ нь хот дотор нь ганцхан байшин байдаг юм бэл. Чөлөө төс гэдэг. Нөгөө зөвхөн худалдаа юу чиглэлээр одоо эрэгтэй хүмүүс ч юм аа бараг л дэти фри шиг юм байгаа байхгүй юу? Би жишээ нь аялж очиж байгаа хүн бол тийш ороод нөгөө худалдаа юугаа тат руу аваад явчихдаг. Манай баримталж байгаа бодлого болохоор гуг нь алтан буудлын эдийн засгийн чөлөө төсвийн анх гаргасан санаачлага юу нь бол ийм штэ одоо замын үд дээр бол жишээ нь яг хил дээр байгуулсан гол санаа нь тий хоёр улсын яг хил ингээд дамсан хоёуланд ингээд яасан нэг бүс байна. Тэгээ хамгийн гол нь тэнд нь нөгөө хил гайлын ямар нэгэн юугүй түргэн шуурхаа ингээд худалдаа үйлдвэрлэл юм ингээд эдийн засгийн юу нь хурдан харилцаа явах хэрэгтэй. Юу л анх тэгж л ойлгосон. Тийм зорилгоор л анх байгуулж байгаа нь баримтчиг тиймнүүд шийдэж явсан шүү. Тэгээ тэнд ч одоо бүтээн байгуулалтын өчнөө бас юм хийцэн хөрөнгө оруулалтын болцсон тэгэл ашиглахгүй байж л шүү. Тэгэхээр анхнаасаа яг тэр нөгөө хийх аргачлал нөгөө юмудаа маш сайн ярилцаж тодорхой авах. Ямар ч юм болноо ингээ хийнэ гэж яваалсан. Тэгээд магадгүй нөгөө өмнө минут оржсэн нөгөө бодлогын юуны төр засгийн нөгөө юуны уялдаа залгамж халаа нөгөө юу байхгүй. Тэ өмнө ингээд нэг засгийн газрын үед ярьжсэн юм цаашаа өргөжлүүлэхгүй энэ төр л гацаагаал ингээл яваад байгаа юм болоо гэж ажиглаад байгаа ш. Тиймээс тэр уг нь ингээд анхнаасаа ярьжсэн санаагаараа явцсан бол тэнд эдийн засгийн маш их юу болох хэрэгтэй байсан л гэж би ойлгосон. Эдийн засгийн маш их харилцаа тэнд үйлдвэрлэл болох хэрэгтэй байсан.